Даваа гарагт төрийн өмчит автобус нэгтгэлийнхэн ажил хаялт зарласан. Өнөөдөртөө нийлбэл ажил хаялт 4-р хоногтоо үргэлжилж байна. Анхнаасаа л зөрүүтэй мэдээлэл хийсэн автобус нэгтгэлийн 73 ажилтны төлөөлөл өнөөдөр за ажилдаа гармаар байна гэж мэдэгдэл хэлээ. Ажилдаа гарах гэсэн ч дугуун доогоор орж хөвтгөөс эхлээд хил амаар доромжилсон гэж тэд мэдэгдэж байна. Ажилдаа гарах хүсэлтэй албан ёсоор илэрхийлсэн ажиллах эрхийг мөн хамгаалж өгөөч гэж тэд хүсэж байна. Аа тэгээд цохон байгуультай үйл ажиллагаа явуулж ажлыг сонирхолтой байгаа хүмүүсийн хийх эрхийг зөрчиж ажилчдын эрх ашгийг ноцтойгоор зөрчиж ажил хийх гээд гарч байгаа хүмүүсийн автобусны урд кивтэх автобусны доогуур нь орох янз бүрийн хууль бус үйл ажиллагаа явуулж байгаа учраас өнөөдөр 3 хоног хүлээсний дараа хэвлийн багруулыг хийлгэж байгаа маа. Аа тэгэхээр ажил төрлөө хийх гэж байгаа хүмүүсийг ажил төрлийг хийлгэхгүй байна гэдэг нь хууль дүрмийн хувьд одоо ер нь хөдөлмөрчин хүний эрх ашгийг ноцтой зөрчиж чинь гэж үзэж байгаа юм. Энэ үйл ажиллагааг бол энэ үйл ажиллагаа жигдэрсэн дараа бид бүхэн бол хууль хяналтын байгууллагат албан ёсоор хандах хүсэлтэй сонирхолтой байна. Ажиллах эрхийг нь боогдуулсан энэхүү үйлдлийг холбогдох албан тушаалтнууд харж яаралтай шийдвэрлж өгөөч гэж тэд хүссээр байгаа юм. За мөн зарим хүмүүсийн хилээд байгаа шиг баг цалин авдаггүй боломжийн хэмжээний цалин авдаг тухайгаа ярьж байна. Нийгэмд их эмч багш нараас ч өндөр цалин авдаг. За иймээс үйлдвэрчний эвлийн холбооноос ажилчдыг хоёр талцуулж ажил хаялт зохион байгуулсан нь хууль бус гэж тэд үзэж байна. Эмчнэр маань өнөөдөр 400-аас 500 мянган төгрөгийн цалин авч байна. Ингээд ярих юм бол энэ хоёрын хооронд ямар ялгаа байна вэ гэдгийг өнөөдөр харж байгаа. Тэр үднээс өнөөдөр багш нар ч гэсэн мэдж байгаа шүү дээ. Өнөөдөр боловсролын энэ хүүхдүүдэд мэдлэг өгч чагээд өнөөдрийн цалин бас л 5-600 мянган гэсэн. Тэгтлээ энэ хүмүүсийн цалин өнөөдөр хід байна. Тэгэхээр энэ байдлаа бид нар харья. Засийн нэгдлийн эзэн сургуульчлахыг Монгол Юнс дээр ирсэн байна. Энд бол автобусны хамтаа холбоотой мэдээлэл хийж байгаа. За бид автобус одоо нэгийн ахлах нэгтлэн бодогчтой уулзж байна. Тэгээд энэ хүн ер нь ажилчдын цалин дунджаар хід байдгийг гэдэг яг бодтой мэдээллийг өгөх байгаа. За ер нь танай ажилчид яг дундаж цалин хідээс хідийн хооронд байна. Энэ тухай мэдээлэл өгч. За манай жолооч кондукторуудын жолооч нарын цалингийн тэмдэгт би дэлгэд тавьсан байна. А жолооч нар бол дундчаар сарда яг гар дээр сая 200 мянган төгрөгийн цалин авдаг. А кондукторуудын хувьд бол 600-аас 800 мянган төгрөгийн дундаж цалинтай. Танад айгүй өндөр хэмжээгээр лизинг одоо зээл олгодог байсан байна. Тэгээд энэ ажил хаялтаас болоод зээл өгч байгаа банкнууд бол төр зогсоосон гэсэн юм хар мэдээ орж ирлээ. Ер нь танаа лизингийн хэмжээ хэр байдгийг дундчин. За манайх бол дунджаар доотлын кондукторд бол 3 саяас дээш төгрөгийн зээл олгож байгаа. А жолоочийн хувьд бол дээдлэн 7 сая 800 мянган төгрөгийн цалингийн зээлтэй жолооч нар байдаг. Одоо энэ сүүлийн одоо гэдэг юм уу? Одоо энэ ажил хаялт босонтой холбоотойгоор лизинг одоо өгөхгүй гэсэн юм мэдээ ороод ирсэн ба штэ ажилчлалтай. А тийм бол мэдээл байхгүй. Манай бол банкн дээр бид нэр тийм ямар нэгэн мэдээл лизинг цалин өгөхгүй гэсэн юм байхгүй. 25% нэмэгдэж орж ирээд 5 сараас бодогдоод гар дээрээ одоо нэмэлт цалин орж ирэх үү те? Тэгнь. Одоо 5 сарын цалингаас эхлээд цалингийн үндсэн цалингийн 25% нэмэгдлийг болно гэсэн шийд гарсан байгаа. 25% хэр хамгийн доод нь хід байх уу? Хамгийн дээд нь хід болж? Цалингийн жолоочийн үндсэн цалин 556 мянга. А кондуктор үндсэн цалин 437,500 болж байгаа. За баярлалаа. А баярлалаа. За ямар ч байсан ийм зөрүүтэй хоёр мэдээлэл бол нийгэмд хөрсөөр байгаа. Зарим хэсэг нь бол маш бага цалин авдаг. Энийг нэмэгдүүлмээр байна гэж хэлж байгаа. За ахлах нэгтлэнгийн хийж байгаагаар бол одоо дээдл нь ингээд одоо сайд авчихсан. За доотл нь гэхээр 800 сая төгрөгийн цалинтай гэдэг ингээд албан ёсоор мэдээлээд байна. Ямар ч нийтийг чирэгдүүлээд байгаа автобус 1, 2, 3 гэсэн компаниудын зөрүүтэй мэдээлэл өнөөдөр ч гэсэн үргэлжилсээр байна.